асуудлыг анхан шатнд нь шийддэг ийм хүн байсан. Ер нь ардчилсан намын үүрүүд сайн ажилладаг байх юм бол ардчилсан нам бүх шатнд ялна. Тэгэхээр үүр дээр ажил муу байдаг. Үүрээ дэмжигдгүй, үүрийн бодлого алдагдсан, үүр дээр дөрөн журмаас ахтгүй байвал дээрээ 10 давхар байшинтай байгаа ч ялахгүй. Хэдэн эрдэмтдтэй байгаа ч ялах юм. Тийм учраас анхан шатны үүрийг анхаарсан, тэдний идэвхрийг өрнүүлсэн, тэднийг урамшуулсан, тэднийг байн сургасан, боловсруулсан, тэдэнтэй хамт ажилласан ийм үзлээс байна. Ийм учраас бид нар 78, 76 тойрогтой болчихё гэдгийг санагдаж байна. Их хурлын тойрогоор хэлчих. Өнөөдөр үндэсний зөвлөлтөөрийн гишүүн төв нам сая төгрөгийн татвар төлөхөд анхан шатны үнэлгээр хэдэн төгрөг өчт юм бэ? Тэгээд үүр яаж амьдрах юм? Тэгвэл тэр 76 нам дээр намын дарга тэр үндэсний зөвлөлтөөрийн гишүүний тэр их хурл дэвшиж байгаа хүмүүс нь тэндээ ажиллаж байна. 76 тойрог дээр бид нар маш сайн ажилласан байхад сонгуулийн ямар систем болж сайхан байна. Хаан дөрвөөр дөрвөн тойрог тийм ээ? Томсгий нэг болны. Зарим чигсаалтаар ороод зарим нь биенийхээ ажилласан сайн үүрүүдээр очиод дэмжигдэл гараад биш. Тийм учраас 76 намтай болчихвол тэр хойгийн нам байна, аймгийн нам байна, дүүргийн нам байна. Тэр болгон өөр өөрийн хариуцсан ажлаа хийдэг нам байна. Харин 76 тойргийн нам бол тэндээ байнгын ажилтнтай ядцсан тэр намынх нь нэг хүнийг одоо тэр их газрын даргын тийм дээрээс тавьж нийгмийн даатгалын зөвлөлт амьдрал нь баталгаатай. Тэгэхгүй бол одоо хаалга нам зөндөл биш. Тэр хүн амьдрах хэрэгтэй шүү дээ. Тийм үстэй. Цалин байх, нийгмийн даатгал намын байр гарах, зарим намын байр. Тэгэхээр энэ асуудлыг нийтүүнээр нь шийдэхийг бид нар энд ирүүлж ингэж оруулж ирсэн.